Сарьсан багваахайн дуу. Үлгэр. Эрт цагт энэ дэлхий дээр сарьсан багваахай өнгө хосолсон үдтэй, өтгөн сахлаг сөдтэй, үзэсгэлэн төгс шувуу байж гэнэ. Өндөр уулын орой дээгүүр элээ шиг эргэлдэн нисэж, өргөн далайн мандал дундуурч галуу шиг шумбан хөвж, ой модонд хөхөө шувуу шиг донгодож олон жигүүртэнд гайхагдаж байжээ. Нэг өдөр сарьсан багваахай мөнгөн цагаан хусны мөчир дээр сууж байтал зуны халуун нар хүчтэй төөнөж гэнэ. Сарьсан багваахайн уур хүрч, "Гоо үзэсгэлэн гоё сайхан намайг яагаад чи халаагаад байна хөө? Наад элчээ багасга!" гэж зандрахад нь, "Ганц чамайг биш, орчлон дэлхийн ургамал амьтан бүгдийг тэтгэх гэж гэгээн гэрэл халуун элчээ тусгадаг билээ. Тэр ёсоороо л байна" гэж наран ахай учирлан хэлжээ. "Чиний хэлдэг надад хамаагүй. Миний тушаасан ёсоор л элч гэрлээ багасга" гэж улам ширүүн омогдоход нь, "Багваахай минь, битгий сандар. Халууцаад байвал зузаан дээлээ тайлчих. Тэгвэл сэрүүхэн болно. Тэгээд өвөл ойртохоор өмс" гэж нар аргадан гуйж гэнэ. "Нар намайг аргадаж байна" гэж сагсууран ангираад төрлөхөөс заяасан үд сөдөө уран тасдаж ой модоор нэг тараан цацсанд нүцгэн бие нь бүр ч шаргадаж халуун наранд түлэгдээд хатаж хорчийнход дөхөж гэнэ. Сандарсан сарьсан багваахай сүүдэр бараадан хорогдоход нь ойн олон шувууд нийлж ийм нэгэн дуу зохиож гэнэ. Ирээн алаг жигүүртэй энгүй гоёхон багваахайг зугаалж цэнгэн явахад нь зуны наран төөнөж гэнэ. Сарьсан багваахай, сарьсан багваахай, сайхан шувуу байж ээ хөөрхий. Намайг битгий халаа гэж наранд зандран хэлэхэд нь өдөн дээлээ тайлчих гэж өндрөөс нар хариулж гэнэ. Сарьсан багваахай, сарьсан багваахай, сайхан шувуу байж ээ хөөрхий. Сайхан дээлээ хаясан саваагүй зангаасаа хойш сүрхий нарнаас ичихдээ сүүдэр дагадаг болсон гэнэ. Сарьсан багваахай, сарьсан багваахай, сайхан шувуу байж ээ хөөрхий. Эх сурвалж, ухаантгүй өгүүллэг жүжгүүд. Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Ардын боловсролын яамны хэвлэл, 1973 он, Улаанбаатар хот.